Чүн зөрөг гишүүн. Улсын хурлын дарга эрхэм гишүүд ээ. Улсын хурлын гишүүн Бэ Баттөмөр нарын 6 гишүүнээс 2020 оны 8 дугаар сарын 20-ны өдөр улсын хурд дүрг мэдүүлсэн банк эрх үхий хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж, мөнгөн хөрөнгөний шилжүүлэлт зээлийн үйл ажиллагааны тухай шинчилсэн хариулахын төсөл болон хамт дүрг мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг 2021 оны 5 дугаар сарын 6-ны өдөр улсын хурлын чуулганы хуралдаанаас шийдвэрдэж төслийг эцсийн хилцүүлт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороон шилжүүлсэн. Тус байнгын хороо 2021 оны 5 дугаар сарын 18-ны өдрийн хуралдаанаар хуулийн төслүүдийг эцсийн хилцүүлэлт бэлтгэсэн тухайн асуудлыг хэлэлцсэн. Нэгдсэн хуралдааны анхны хилцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг төсөл тусган төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дис дараалал, хууль зүйн техникийн шинжтэй засваруудыг хийсэн. Байнгын хорооны анхны хилцүүлгийн үеэр олонхын дэмжлэг аваагүй төслийн 22 дугаар зүйн 22-ын 4-р хэсгээс нэмэгдүүлсэн хүүг гэсний хасах гэсэн агуулгатай саналын томьёолыг чуулганы хуралдаанаар хилцээд байнгын хорооны дэмжээгүй саналыг дэмжээгүй болно. Байнгын хорооны хилцүүлгийн явцад нэмэгдүүлсэн хүүг гэсний хасах тухай саналын томьёол нь холбогдох хууль буюу иргэний хуулийн заалтуудаа зөвшөлтөх нөхцөл байдал үүсэж болж гэж үзсэн тул Монгол Улсын Хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 42 дугаар зүйлээ 42-ийн 2-ийн 3-р заалтыг үндэслэн дахин санал хураалгах гэж хуралдаанд оролцсон гишүүдийн олонх төслийн 22 дугаар зүйлийн 22-ийн 4-р хэсгийн нэмэгдүүлсэн хүүг гэснийг хасах гэснийг хасах зарчмын зөрүүтэй саналын томьёолыг дэмжсэн болно. Хурд нэгдсэн хуралдааны анхны хэлцүүлэр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг төсөл тусгасан эцсийн хувьдрын төсөл болон эцсийн хэлцүүлгийн үеэр санал хураалгахаа нээлттэй үлдээсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ банк эрх үхий хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж, мөнгөн хөрөнгөний шилжүүлэлт зээлийн үйл ажиллагааны тухай хуулийн шинжилсэн хариулагын төсөл банк эрх үхий хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж төлөв тооцоо зэргийн үйл ажиллагааны тухай хууль хүчингү болсон тооцох тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, иргэний хуульд өөрчлөлт оруулах тухай, банкны дах мөнгөн хадгаламжийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, банк эрх үхий хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж, мөнгөн хөрөнгөний шилжүүлэлт, зээлийн үйл ажиллагааны тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийг эцсийн хилцүүлэлт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцсэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг батарч өхийг тавгнаас өсөж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.